Ногоон радио. Амархан сайн байцгаана уу эрхэм сонсогчдоо. За манай Ногоон радио нэвтрүүлэг та бүхэнтэйгээ зулгаж байна. Шинэ дугаар нь. Энэ нэвтрүүлгийг бид Монголын хүнс үдэ аж ахуйн үндэсний асоциацтайгаа хамтран бэлтгэдэг. За энэ асоциацийнхаа ажил үүсэд өндөр амжилтыг хүсээд одоо өнөөдрийнхөө зочныг танилцуулъя. Үдэ аж ахуйн сургуулийн мал эмнэлгийн сургуулийн багш, малын их хэмж, доктор, дэд профессор Чулууны Цогтбайгаа манай өнөөдрийн зочин юм аа. За бид одоо өмнө нь бас тодорхой сэдвүүдээр нэвтрүүлгүүдээ хийж байсан. Энэ бол битүүрийн бас одоо цуврал нэвтрүүлгийн нэг юм байгаа юм тийм ээ. За миний гарт нэг сайхан ном байна. За энэ номыг манай Цогтбайгаан өөрөө ахалсан тийм ээ. Түүний шав Эрдэнэ билгийн мөн үү тийм мал эмнэлгийн ухааны доктор Эрдэнэ билгийн одоо тийм эрдэмшилгээний ажил дээр тулгуурласан Монгол хос бөгт тэмээ гэдэг ийм ном байна. За ер нь таныг анзаарч байхад та бол ер нь өдийг хүртэл тэмээн дээрээс наран орхин гэдэг дуу гих дуулдаг байх гэж би бодлоо. Өөрөө говийн хүүхэд учраас за тэгээд бас ажил мэргэжил нь холбоотой учраас Монгол тэмээндээ их хайртай, сэтгэл зүрхээ одоо их олон одоо ажлын өдрүүдийг цаг хугацааг бол Монгол тэмээндээ зориулсан. Тэгэхээр Монгол тэмээг хоёулаа өнөөдөр бас магтан дуулъя. Яагаад Монгол тэмээ энэ дэлхийд ийм ховор онцгой ийм одоо мал юм бэ гэдэг дээрээс соёл яриагаа эхлэе. За би ч одоо говийн хүн нэгдэг ба шүү дээ. Хоёрдугаарт би дөнгөж сургууль төгсч ирээд ботгоны өвчнийг судалж бас тэмээтэй бас нэлээд холбогдож ажиллаж байлаа. Тэгээ ер нь бол тэмээ бол их хайр хүрмэ юм л да. Манай монголчууд тэмээгээ шиддэг, тэмээгээ тэнгэрийн амтэн гэж ярьдаг, элсэн далайн хөлөг гэж ярьдаг. Үнэхээр л одоо ингээд нэг сайхан тэмээн сүргийг туугаач юм уу, дэмэсгийн дэргэд захад явж яхад бол нэг сайхан тийм тайван амгалан нэг ийм сэтгэл төрдөг юм л да. Тэгээд би бол тэмээндээ бол хайртай зөв яг тэмээний ботгоны өвчнийг судалж байгаа, тишгний өвчнийг судалж хамгаалсан ч гэсэн сэтгэл бол тэмээнээсээ ерөөсөө хойраагүй. Тэмээгийн бол их сонирхож байдаг. Тэгээд одоо тэмээний гар дүнслийн талаас нь эхлээл ярих юм бол бүр одоо 30-40 сая жилийн тэртээ нэг туулайн чинээ нэг 4 сар батай. Ийм юм л одоо тэмээний өв гэж ингэж үздэг юм л да судлаачдын тогтоосноо. Тэгээд нэг 20 хэдэн сая жилийн өмнө бол нөгөө жижигхэн биетэй арайчхан биеийн томроод нэг хоньны чинээ биетэй болоод нэг 3 сар батай болоод ингээд өөрчлөгдөд ингээд. Тэгээс үлдээ тэмээн томорсоор нэг 10 хэдэн сая жилийн тэртээ бол их том бүр одооны тэмээс зарим одоо би том биетэй энэ төр ийм болсон ийм бол одоо судлаачдын ялангуяа археологийн судлаачдын одоо судалгааны дүнгээр ийм зүйл нотлогддог юм л да. Тэгээ одоо тэр 20-30 сая жил ийм маягтай байсан амьтан өнөөдрийнхэн төрхөнд ороо. Тэгээд ер нь тэмээ анх одоо энэ өнөөдрийн төрхөнд орсон тэмээ бол ер нь анх гүйсэн газар нь бол энэ Төв Азийн өндөрлөг энэ Африкийн хойд бүс энэ хайрцаар анх гүйсэн гэж үзсэн байгаа судлаачид. Тэгээд тэр тэмээний өв одоо 2-3 амьтын би ялангуяа энэ өмнөд Америкт байдаг гуанака, альпак, лам гөрөөс гэдэг нэг юм тэмээний өв гэж ярьдаг амьтдууд бол өмнөд Америкт байдаг. Тэгээд тэр амьтд чинь энд дүүсээ тэгээд энэ яваад Америкт очсон байгаа юм. Тэр өв нь. Тэгсэн мөртлөө өнөөгийн одоо нөхцөлдөө хогс үхтэй тэмээний гол цөм бол манай Монголын нутагт байгаа. Тэгээ ямар азар одоо бид нар тэмээтэйгээ энэ нутагт үлдвэ гэж би одоо бас нэг их баярлж байдг юм тэр байгаа. Тэгээ тэмээ маань бол манай Монголын том ушмалын нэг. Тэгээд ялангуяа манай говийн бүсд бол их загтсан говийн малчин айлын өрхийн амьдралын одоо гол их үсвэр нь болдог. За одоо цөөгдөр малтай айлын хувьд бол цөөхөн тэмээтэй айлын орлогын нь ерөөсөн 70% тэмээнээс орж байгаа. Тэгээ эдийн засгийн судалгаа байгаа юм л да. Тэгээд тэр сөрөг дэслэх тэмээний тоо нэмэгдэх тусам тэр малчин өрхийн орлогын хэмжээ бол нэмэгдэж байгаа. Тэр гэсэн тийм судалгаанууд байдаг л да. Тэгээд одоо яг нь ер нь бол нэг үе бол тэмээ маань их хорогдож ер нь баг устгахны үг гэж ингэж бодогдохоор болж исэн үе биш шүү. 57 онд л одоо манай Монголд хамгийн олон тэмээ тоолж исэн үе юм 900 мянгад өгч. Тэгээд тэрнээс хойш чинь ер нь тэгэл дандаа хорогцоор яваад 90-ад онд 90 хэдэн онд 3 дахин хорогдсон шүү. 200 хэд мянган тэмээтэй болсон.
Ялангуяа энэ зах зээл шилжиж байгаа шилжсэн хэдэн жил нэг мал хөвчлөгдсөний дараах үед бол бүр огцом харагдсан. Бүр огцом жил 40-50 мянгаар харагдаж байсан да. Тэгээд ер нь одоо 70-аад оны сүүлээр нэг эндхийн нэг эрдэмтэн манай тэр намайг говь бүсэд үрэлэнд ажиллаж яхад нэг эндхийн нэг эрдэмтэн ирээд тэгээ нэг генетикийн тооцоо хийгээд яг ийм маягаар таны тийм иймэрхүү маягаар харагдаж жилд ингэж харагдах юм бол ер нь удахгүй тань тийм устдах юм байна. Эсвэл нэг ийм дүгнэлт хийжсэн шүү. Тэгээд ер нь одоо энэ тэгдэгч мараа биш байгаа гэж бодож л байсан л да. Тэгтээ жараач өдий олон сая жилийн нутагтаар ингээд өсч одоо энд яасан мал бас арайч устчих нь юу бол зүгээр дотроо бол би л тэгж бодож ирсэн. Тэгээд ялангуяа тэр 70-80-аад оны үед их харагдаад байсан голны үхлээ зэрэг нэг тийм одоо өвчин бол үнэхээр одоо хогд нөлөөлөхөөр тийм ноцтой өвчин бол гайг байсан. Олон жилийн ганцууд болоод ингээд ирсэн тэмээвэл олноор харагдаж ирсэн тийм хэлбэл. Тэгээ гол нэг нэлээд гол нөлөөлж ирсэн юм бол би ингэж боддээ. Тэр үе чинь мал өсөх төлөө гэж ингээд хатууд төлөө гэж. Одоо сум ачгаа нэгж өртсөн бүрт мах бэлдэх улсын бэлтгэл мах бэлдэх төлөө гэж бас датууд төлөө гэж. Тэгэхээр нэг аль-алийн биелүүлэх махан төлөө биелүүлэх нь малаа нийтлэх бол нэг малынхантаа өрхөөлж байгаа. Малаа өсгөлөө зөв мах бэлдэх төлөө байлгаа гэж. Тэгэхээр зэрэг чинь нөгөө цөөхөн толгойтой тэмээгийн ядалж нэг их ариун махтай тэмээгийн надад махныхаа төлөө биелүүлдэг малынхаа ч өсгөх төлөө биелүүлэх нэг иймэрхүү юуны нөлөөнд бол тэмээ бол их өсөхгүй юм их харагдаж ирсэн байдаа гэж боддог шүү дээ. Энэ Монгол тэмээний хос бүхний одоо учир гэдэг юм утгыг тань хэлж өгөөч. Манай Монгол тэмээ энэ говийн нөхцөлд яг дасан зэгчиж энд одоо нутагшиж үлдсэн явдал бол тэр тэмээний өөрийнх нь биологи физиологийн онцлог дасан зэгслийн онцлогтой их холбоотой зүйл дээ. За тэн дээр бол их олон юмнуудыг бол ярьж болно. Зүгээр таны асуусантай холбоод хэлэхэд бол тэр тэмээний бүх гэдэг бол тэр тэмээний өв дэсгээд ярьдаа шүү дээ. Тэр бол бүх байхгүй. Тий. Африкийн нөхцөлд байгаа тэмээнүүдээр нэг үхтэй. Манай одоо Монгол гол цөмний байгаа энэ тэмээ бол хоёр үхтэй. Энийг бол юусэн дасан зэгцлийн одоо асуудлаар тайлбарладаг. Тэгэхээр зэрэг юу бол та өөх гэдэг юм бол малд бол ерөөсөө энерги нөөц, шин тэжээлийн нөөц. Өөх хэдий ч нэхээр одоо хөндлүүлж чадна уу? Тэрнийг бол эргээд одоо хоол тэжээлийн дутагдал хомсдолд орсон үед бол тэнийг задлаад элч энерги одоо тэндээс нөхөд байж чадна. Мөн нөгөө талаар одоо өөгчин задрахаа зэрэг бас ус болдог. Тон одоо бүр усны дутагд орсон үедээ бол ус өөхөн задлаа захих хэмжээний бие хэрэгцээний усыг бол бас тэндээс гаргаад байж чаддаг. Тэгээд өөрөөр их хэмжээний өөх хөндлүүлж чаддаг онцлогтой юм чинь тийм ээ. За тэгээд нэг өөхтэй байсан бүр хоёр өөхтэй болж одоо өөх хөндлүүлэх бүх гэдэг чинь нэг өөх хоёр дахин зам бас тоолж уут шүү дайрсан уут байгаа. Тэгээ өшөө цаана хом гэдэг тэр бүхнөөс чинь доош хавиргааны гадаргуудайгөр ингээд тогтсон их зузаан өөх. Одоо тархан алтандар бол бүр дөрвөн хуруугаар сөмших тийм өөх тогтсон шүү дээ. Тэгээд өшөө дотор тал дээр хэвлийн өрцний юуны царайны дотор тал бас их зузаан өөх. Одоо харьванда маш их өөх тэнд солигдсон. За тэгээд бүр дотор өөх гээд цэцэрхайгээд их өөхөнд төлчдөг юм байна. Бусд малыг бодох юм бол ер нь голуусны 17-8% бол өөх байдаг нэг онцлогтой шүү. Тэгээд тэр нь бол гол нэг тэр энэ говьд бас тест үйлдэхэд бол гол одоо онцлог физиологийн онцлог юм да гэж хэлж болох юм тий. Энэ онцлогоос холбоотойгоор одоо энэ тэмээний жишээлбэл сүү гэдэг бол одоо ингэний сүү гэдэг бол одоо бол их ярьж ин дөө. Тэгж байгаа. Одоо бусад сүүг бодох юм бол тэр шимээрээ тэр эмчлэх одоо онцлогоороо бол одоо ярих юм байхгүй болоод нь шүү дээ. Эрдэнэ алттай зүрлэхүүс болж тэгж байгаа. Тий. Тэгж байгаа. Энэ тал дээр. За, ингэний сүү бол их өрнөс найрлагатай. Сүү уургаар их баялаг, эрдсээр баялаг, тослог бас ихтэй ийм сүү.
Тослог ихтэйдээ бол тослог гэдэг чинь ийм сүүн дотороо нэг жижиг юм бөмбөлгүүд байгаа шүү дээ, тийм. Тэгээ ингийн сүүний хувьд тэр тослогын бөмбөлгийн хэмжээ маш жижиг. Жижиг байна гэдэг чинь бол бид шингэхдээ их сайн болно гэсэн. Том бөмбөлөгтэй юм бол шингэхгүй шүү дээ. Тэр маань тодорхой одоо энэ хоол усрлах зам цөсний оролцоотойгоор тэр том бөмбөлөг чинь задраад жижиг хэн бөмбөлөг болж байж тэгээ тэр цөсөн тэр үтэйгээ нэгдэж цаашаа шинэ. Нэг жоохон том байдаг баг тийм. Арай том. Тийм арай том. Манай хараад тослогын хэмжээ бол диаметрын том байна гэсэн чинь микроскопоор харахад шүү дээ. Тийм байна. За тэгээд ингийн сүү бол сүүлийн үед маш их яригдж байгаа. За ер нь бол одоо хүүхэд тэжээхэд одоо маш шинтэй гэж ирж байгаа. Настай улсууд одоо ингийн хоолны явахд бол маш одоо их шин тэжээлтэй зүйлээр гэж байна. За тэгээ янз бүрийн өвчнийг ангаахад хэрэгжилж байгаа. Ялангуяа одоо сахарын өвчнийг ангаахад хэрэгжилж байна. Сүрья өвчнийг ангаахад хэрэгжилж байна. Зарим одоо энэ ингийн сүгэрсэн хоорнгийн янз бүрийн хор тавдрын одоо эсийн өсөлтийг одоо бас зогсоох ийм одоо нөлөөтэй байна гэж үзэж байна. Ерөн тэмээнээс бол олон зүйлийг эмчилгээнд их хэрэгэлдэг болоод байгаа шүү. За сүүгт нь маш их өргөн хүрээтэй хэлж болно. Цаашлбал тэр буурын бох гэдэг нэг юм яриад байгаа да. Тэ буурны орох үед нэг шилнийх нь булчирхай шүүрлэх итгэвчиж ялгардаг өрмөс өндөртэй. Тийм нэг шингэн зүйл байгаа шүү дээ. За тэрний чинь одоо мөн л одоо их янз бүр эмчилгээнд их хэрэгжилж байна. Ялангуяа жаахан хор тавдрын эхний үед бол хор тавдрын эсийн одоо өсөлтийг зогсоодог гэсэн нэг юм судалгааны дүн байт юм. Энэ хаан судалсан судалгаа манайх уу? Биш ээ, манайх шинэ Казахстаны эднүүдийн хийсэн судалгаа. Тийм үү. Ер нь тэгээд яг үүнтэй холбоотойгоор энэ одоо энэ тэмээнийхээс ингинийхээ сүг одоо тийм Монгол брэнд болгоод дэлхийд даяар одоо хэрвээ тарааж болдог бол дэлхийн ер нь энэ талаар хэрэг мэдээлэлтэй юм бэ? За ер нь бол зарим улсууд бол саярхаж байгаа алсрагдуулж байгаа шүү. Ер нь гэхдээ ганцхан манайх бол энийг сайн брэнд болгоод бүр одоо хамаг үн чанарын одоо сайхан сурталчлаад үйлдвэрлээд ингээд борлуулах энэ асуудал дутагдаад байгаа юм л да. Манайх өөртөө ч гэсэн одоо тэнийг өлтөө сайн үйлдвэрлээд зарим нэг одоо цех эхлүү тавигдж байгаа. Тэгтэл л одоо тэр бол хангалтгүй байгаа. Тэ. Ер нь бол ингийн сүү хооронгууд бол яванда ер нь бол маш хэрэгдэвтэй гэж юу боддог. Эмчилгээ сувилгааны аль талдаараа маш хэрэгдэвтэй гэж боддог. За сүү тийм байдаг байж. За тэгвэл тэмээ бол угаасаа одоо тэр говийн ард түмний бол одоо унлагын унааны нэг одоо чухал хэрэглүүр юм байгаа юм тийм ээ. За мэдээж одоо бол энэ хурдтай цагт бол хэдийгээр одоо бид нар машин мотоциклтай боловч энийг бас одоо брэнд болгох тал дээр за тэр ялангуяа үүнийг жуулчлалын одоо тийм ээ нэг бас нэг том ашиг олох юм боломжинд байгаад байгаа шүү дээ тийм ээ. Энэ хэр хөгжиж байна манай. За ер нь бол тийм их олон талын ашиг шимтэй ач холбогдолтой мал гэдэг ингээд үзэж болно. Тэр талдаараа бүр одоо танай нэвтрүүлгийн уриатай их одоо бас их нийцэх ногоон хөгжил билүү? Ногоон радио тийм. За тэрнгээр одоо тэмээний тухай ярих юм бол их загцах ийм л юм болоод байгаа. Тэгээ тэмээ манууд одоо ингээд ерөөсө бэлчиж явахдаа тавхайныг хавтгаа шүү дээ. Бэлчээрийг бол талхлахгүй. Ерөөсө бэлчээ сүйтгэхгүй. Тэр тэмээний нутагт бол тэр манай говийн одоо бүсээр бол хулан нэг үе ер нь өсч үжиж байгаа л да. Тэгээд хулан бол бэлчээрийг ингээд цавчаад үндэстэй ингээд яачдаг юм болчиход бол тэр нь их дургүй л дээ. Тэмээ бол тийм асуудал байхгүй. За тэгээд тэр говийн одоо тэр бусд малны их заримсаа ашиглаж чаддаггүй тийм одоо бутлаг өргөстэй ийм ургамлуудыг бол сайн ашиглана. Ер нь говид ургадаг ургамлыг бол баг бүгдийг ашигладаг ийм судалгааны дэм байдаг шүү. Тэмээнээс ингээд ашиглаж байгаа ашиг шимгээл ингээд их зөндөө юм байна л да. Тухайлах юм бол одоо сүү махноос нь хамгийн харин. За тэгээд одоо байна. За тэгээд наан бол ундлага идэлгээнд ашиглана. Аялал жуулчлал ашиглаж байна. Сүүлийн үед бол тэмээ поло гэж нэг юм гарч ирж байна. Тэмээний уралдаан гэж гарч ирж байна. Одоо тэмээгээр чинь дэлхийг тойрох гээд явж штеп. Дэлхийг тойрох гээд явж байгаа хаа явж байгаа юм бол гараа явуучих шиг болсон. Тэг шиг болсон. Урьдчилан одоо Гиннесийн номонд бүртгэгдэх нэг 1000 тэмээний уралдаан гэдэг өмнө зохион байгуулсан шүү дээ. За. Тэнд юус очсон да урлагаар очсон тэр юм зарим нэг зүйлд нь оролцсон.
Тэгээд юм маш гоё уралдаа болсон тэр бол. Их сайхан ч зохион байгуулсан, их гоё уралдаа болсон. За гэх мэтээр одоо ингээл тэмээний ашиг шимийг ингээд яриад байвал зөндөө юм байна да. За тэгэл имчилгээ, сувилгаа, шилхтлээ юмнууд гэл ингээл яриад байвал нэлээд юмнууд байна. Бүр адгийн наадсах нь одоо тэмээний хорголыг л түлшиндээ л одоо мөн хэрэгжилж байгаа шүү дээ. Маш сайн одоо илчтэй юу шүү дээ тэмээний хорголж байна. Аялал жуулчлал бол бас нэлээд гайгүй ус хөвжих эхлэл тавигдаад байх шиг байна шүү. За ер нь бол энэ ялангуяа манай энэ говийн өсөд 3 тэмэт гээд нэг жуулчны бааз бий. Тэр бол яг ингээд нэрийн ч бас тийм тэмээ гэсэн. За тэгэл тэнд бол тэмээ уунах, тэмээ тэргээр явах, аянжин ачиж тээвэр гэх тэргээд ингээл янз янзын юмнууд бол үзүүлдэг юм билээ. Тийм зүтгэл юм байл. Тэмээний уралдаан бол ерний тэнд захаан байгаадаг байж. Мах одоо хоёлаа яриад би санахын багт бол одоо манай бол орногийн үнэлтэй. Тэгээд манай эмээ энэ төр бол тэмээний мах ерөөсөө идгүй байсан, их хүндэлдэг. Тэг хэргэлдэггүй байж. За өмнө говьд бол харин тэмээний махыг бол иддэг тийм ээ. Тэгээд тэмээний махыг жишээлбэл манай нөхөр бол их магтна. Их гоё ингээд одоо алгалдаг, өөх мах нь алгалж байдаг гэд. Тэгээ ер нь энэ тэмээний мах чи өөрөө жоохон тийм сэрүүн талдаа юм уу одоо юу гэдгийг тэр шим шүлт талдаа ер нь ямар шүүхэн байдгийг яаж хэрэглүүл зохистой хэрэглэх хэрэг байна уу ер нь. За тэмээний махны талаар судалгаа хийсэн бидний одоо багш байсан одоо нөрөнд явсан да цэрэн мөнцөг гэж. За багш байсан. Тэр бол тэмээний мах, тэмээний борцны талаар судалгаа хийсэн. Тэгээд тэр судалгаа хийгээд тэрний найдлагыг чанарын судлаад бол ерөөсөө яа хүрийн махнаас ерөөсөө ямар ер нь дутхгүй гэсэн ийм судалгааны дүн гарсан. За яах вэ? Нэг үе бол хүмүүс бол тэмээний махыг хэрэглэхдээ жаахан дургу одоо тэр яагаад дургу байсан юм бэ? Одоо тэрийг одоо би бас нэг сайн хэлж мэдэхгүй байна. Зүгээр одоо тухайлбал одоо жирэмсэн хүн идэх юм бол уран сэтгэхээ хөгд гарч гэдэг юм уу? Би зүгээр тэрнийг бол тэр талаас биш хүмүүс бол ерөнхийдөө бас тэмээгээ бас хайрлах хамгаалах энэ талаас бол тэгжил хэлдэг байсан болов уу гэж зүгээр би боддгийг. Зүгээр манай өмнө говийнхан бол ер нь тэмээний хэмнэлийг хэрэглэнэ. Ер нь бол айл болгол нэг жилд нэг тэмээ хүнс авах нь авдаг. Би бол ерөөсөө бүр хараа нялхаасаа тэмээний мах за тэмээний борцыг нь бүр түүхээгээр нь шүү. Нэг жил өссөн. Нэг муу юм болсон юм бол одоо болголоо байна. Тэмээний борц эзнээс болоод одоо ийм муучлаа гэж хэлэх юм бол надад байхгүй. Зүгээр ер нь бол жаахан борцыг одоо жаахан удаан хадгалаад хуршаагаад ингэх юм бол бас эрүүл мэндэд бол нэгтийн сайн нөлөөтэй биш байж болно. Тийм хуршин гэдэг чинь бол тэр дотор нь байгаа өөх бас задраад тэгээд зарим нэг тийм хортой бидснүүд үүснэ гэсэн үг л дээ. Тийм. Тэгээд ер нь бол тэмээний махыг бол энэ хэрэглэхэд нэгч буруу юм байхгүй. Тэгтээ бол нэг их хамаагүй ил задгаа ингээд хэрэглээд нэг тоотлогыг нь бууруултал ингээд нядлаад байх нь бол зохимжгүй байсан да. Ялангуяа яг нэг шилжилтийн үед өмч хөвчлийн үед бол тэмээний дотор эрс хорогдсон хэдэн жил байгаа. Тэр үед бол ерөөсөн тэмээ бол маш их тэмээг нядалсан да. Гол нь бол нэг тэмээ ховч тэмээ чи одоо нэг юу яадаг юм чинь штэ. Сүргээрээ яг нэг нутагтаа байвал одоо их тогтвортой байдаг юм чинь штэ. Тэгээ тэр нэг өмч хөвчлөх чаваа чи нөгөө айлын тэмээгийг чинь ганц хоёр орн хэд гурваар наваа чи нөгөө мачтад ингээд тараагаад өгцсөн штэ. Тэгээ нөгөөдөг чинь нөгөө ганц нэгээрээ хэд гурваараа айлд очсон тэмээ чинь тэнд нутагшаагүй тэмээ. Нөгөө сүрг сууши сүргшээгүй ийм тэмээнүүд чинь тогтохгүй. Нөгөө малч алдчих гээд байна. Тэгээ тэрний оронд чинь бушуухан нөгөө чинь ядалж аваад махын борлуулгал иймэрхүү юм нэлээд болсон. За тэгээд нэг машин тэрхтээч бол энэ мотоциклтаач тэгээд гайдал нэг юм болоо. Тэгээд тэр чинь гол нэг жаахан үйл хүрдэг. Аривын махтай тийм малчин тэмээл байла. За тэгээд нэг энэ одоо төв газар нөгөө уушурвасны ганц чинь нэг арай хямдхан аривын махтай мах нь тэмээний мах шүү дээ. Тэгээд тэрүүгээр нэг хоол хийдэг юм л байла зү. Тэрний махны хувьд нэг тийм муудаад хордоод гээд байх юм бол байхгүй. Зүгээр тиймэрхүү баягаар хамаагүй одоо цахаас нэгтэй барьж яваад нэтлээд ингээд байх юм бол нэг тэмээ чинь харьцангуй цөөхөн амт шүү дээ. Дом тийм тэр өсөлтийн хин одоо сүргийн бүтцийг алдагдуулах юм гэх юм бол нөгөө өсөлт нь удаашрал гэх юмтэй л да. Тэрэн дээр байдаг ба.
За хоёулаа нэвтрүүлгийн төгсгөлд нэг тийм уянгийн талын зүйл ярих гэж бодсон. Би санжийн бүр дэлхийд одоо их алдартай болсон кино, баримтат кино байгаа. Тэр одоо ингийг одоо тэр уйрааж байгаад ботхын ахуулдаг тийм тухай. Би санжийн тэрийг үзсэн хүн болгон одоо ерөөсөө гадаад дотоод гэлтгүү Монгол хүн биш хүн үртэл одоо энийг ойлгож уярж уйлдаг ийм өрмөц одоо тэр зан төрхийг гаргасан ийм кино байдаг тийм ээ. Тэгэхээр энэ юу хэлж байна? Энэ олон одоо энэ тавуушин малаас заавал одоо тэмээний уярж байгаа энэ шалтгаан нь хүнтэй адилхан одоо мэдэрдэг ийм агуу мэдрэмж харахад ингээ маанаг юм шиг тийм ээ. Зүгээр нэг алсыг хараад зогсож идэг юм шиг боловч ийм агуу мэдрэмж байна гэж гэдгийг одоо ойлгоход тэрийг одоо мэдхэд бол үнэхээр сонирн байгаа юм л да. Та энэ талын одоо жишээнүүдийг өөрөө тэмээн тайртай юм чинь. Юу л да. Ер нь тэр мал одоо төлөөн хүүлэн их төдийн их үрийн одоо хоорондын энгшил гэж юм байна л да. Ер нь одоо хөхүүлээд эхлээ зэрэгчл мал нэг эвлэнэ гэж нэг юм байдаг шүү дээ. Тэр чинь одоо юу яаж байгаа юм л да. Физиологийн талаас нь авч үзэх юм бол тэр хөхийг ингээд хөхлөө зэрэгчин тэндээс сэрэл үүсээ тэр сэрэл маань цаашаа яваад төв мэдрэлд одоо тэр уурга тэрхэд тэр сүү ялгуулдаг төв гэж байгаа шүү дээ. Тэрийг одоо юу яаж ихч байгаа сэдэлт байгаа. Тэрний хариуд бол тэр төв мэдрэлийн стресс буцаад сэрэл цааш нь явуулаад тэр дэлэнгийн бэргээд одоо сүү ялгаруулдаг болчих юм шүү дээ. Тэрний булчирхайд нөлөөлөөд сүүний ялгалтыг эрчин жүжигч байгаа юм л да. Тэгээд эвлэн гэдэг юм байна. Тэр ялангуяа бод малыг бол тэгээд төлөөрнөө нэг шилж эвлэг гэж бид нар сүүг нь ашигладаг шүү дээ. Одоо ин гэдэг чинь тэгж ашигладаг. Тэгэхээр зэрэг тэр нөлөөлөх тал нь бол бас тэмээн дээр бас одоо өрмөц онцлогтой байж болох юм. Зүгээр яг тэрний талаар судлаа тогтооцсон юм бол харахандаа би болж үзэж уншаагүй бай. Нэгдэг бай. Тэр үедээ бол тэр нөлөөсний ялгалт нь их байдаг байж болно. Хоёрдугаар тэр физиологийн бие бүтцийн онцлог байгаа тийм ээ. За. Лэр зэрэг яадаг хөтөө зэрэг нөлөөсний булчирхай гэж нүдний аялам гэдэг нь бүрх хэмнэтэй тал нөлөөсний булчирхай байдаг. Тэндээс нөлөөс бол байнга одоо ялгарч ийдэг. За. За ингээд одоо хүн мэтийн босоо амьтанд бол тэр нөлөөсний нүдний гадна талын эвэрлэг өрхүүлийг чиглээл доод лансганы завсар цуглараад дотор талд нь хоригдлонготой энэ хамрын нөхрөө нээгдсэн юм нөлөөсний сууг гэж байгаа юм. За. Тэр рүү ялгараад тэгээд энэ амьсгалаар нөгөө нүдийг чиглэсэн нөлөөс нь хамрын нөхрөө ялгаад тэндээс амьсгалаар ингээ ууршаал гараад байдаг ийм зүйл л дээ. Тэмээний хувьд бол нэг толгой нинг гэдэг тэгшин байдаг юм тийм шүү дээ. За. Тэгээ нөгөө нөлөөснийхэн сууг бол энэ нөлөөсний дотор талын булангаас эхлээд тэр хамрын хөндөй дундэр явахдын хөндлөн одоо өөрөлдвөл газрын хөнстэй параллелдүү чиглэлтэй байх нь шүү дээ. За. Тийм учраас тэр гарсан нөлөөс бол тэр нөлөөсний суугаар яхав ингээд явах боловч хэрвээ нөлөөсний гаралд арайжих нэг юм бол гадагшаан давж гоожих нь гэсэн. За. Тий. Өөрөөр хэлбэл одоо ингээд жаахан салхи гарахаар хүний нүднээс нөлөөс гоождаг шүү дээ. Энэ эвэрлэг өрхүүлийг тэр салхи сэдрэж өгч байгаа юм. Сэдрэхлээр зэрэг тэрнийг багасгахын тулд дулаацуулахын тулд нөлөөсний гар их бол ирчимжиж байгаа. Тэгээ нөгөө доошо нөлөөсөө сугруугаан багтахгүйгээр гадагшаа давж явсч ял гэсэн үг шүү дээ. Та одоо нэг гоё уянгийн имийг аргагүй нэг эрдэм шинжилгээний эрдмийн үе болохоор тэгээд их практик маягаар тайлбарлчих юм. Тийм учиртай юм байна. За одоо ойлголоо. Тэр чинь бас тийм очир байдаг юм байна шүү. Би бүтцийн бас онцлогтой их холбоотой. Та өөрөө толгойн хоншоор бол ерөнхийдөө доошоо чиглэсэн байна шүү дээ. Тэмээнийх бол дээш яг юм тэгш юм те параллел газар. Тэр нүсээс бол хурц гасаар бол тэнд явах юм давжсан. Тийм бүтгэл бай. За ойлголоо. За тэгээд та өөрөө ер нь малтай юу, тэмээтэй юу? Байхгүй шүү дээ. Тэмээ тайртай юм байна шүү дээ. Ягаад гэж жоохон тэмээтэй байчихдгүй юм бэ? Ингээ тэмээ чинь мал чинь яг өөрөө л тэрийг л яг арчилж маллаж ингэж тордохгүй бол тэгээд өөр хүн дээр байсан хүний мал бол тэгж нөсдөг юм билээ. Би бас өмнөх байхдаа бас нэг хэд гурав нэг малтай болоод нөгөөдгийг айл тавиад ингэж үтсэлдээ. Тэгсэн чинь жирээсээ төлөн байдаг уу? Малан бас тэгээд байхгүй. Таныг санаад адаг болчтой амьдрч чаддгүй юм байна. Тийм чишээх гээд өөр шуумаар явдаг юм бодсон шүү дээ. Жаа сэтгэл
салбардаг байх. Нэг хүний юм бод болохоор зэрэг бас тэгээд Тийм байна. За хоёлаа нэвтрүүлгийн өндөрлөе. Танд маш их баярлалаа. За өнөөдөр одоо манай нэвтрүүлгийнхээ зочинтойгоо бид хоёр одоо Монгол хос бүгд тэмээгээ магтандууллаа. За бид Ногоон радио нэвтрүүлгийн ээлж дугаарыг та бүхэндээ сонсголоо эрхэм сонсогчдоо. За нэвтрүүлгийг Монголын хүн сөдөө аж ахуйн үндэсний асоциац бидэнтэйгээ хамтран одоо зохион байгуулдгийг зарлаа хэлье. Өнөөдрийн маань зочин хөдөө аж ахуйн сургуулийн мал эмнэлгийн сургуулийн багш, малын их эмч доктор дэд профессор Чулууны Цогт байгаа байлаа. За таныг одоо их олон хэрэгтэй хэрэггүй юм асууж хэлэр гэсэн дуучлаарай. Зүгээр баярлалаа. Та нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан явдалд баярлалаа. Энэ хүнсэд аж ахуйн ассоциацийн хамт олонд ч гэсэн талархлаа илэрхийлье. За гялалаа. Та маань тэгээд одоо олон мал тайртай одоо Монголын үндсэн уламжлалт тийм аж ахуй болсон энэ аж ахуй дээр одоо 1975 оноос хойш өдийг хүртэл ингэж ажиллаж хөдөлмөрлөж ирсэн эх орондоо энэ салбартаа бол ихийг одоо бүтээж олон сайхан одоо шавнараараа энэ Монгол улсын энэ одоо салбарыг хөгжүүлэхэд их хөн нэмэр оруулж байгаа юм ачтай буянтай хүн байна. Та маань одоо эрүүлэнх байгаарай. За ажил төрөлд нь улам өөдрөг байх болтугай. Тэгээд одоо Монголын мал 5 ошуу мал маань зөвхөн тоогоор биш одоо чанараар тийм ээ өсөж дээрээс нь одоо манай ард түмнийг Монгол төмнөө төдийгүй дэлхийг одоо сайхан органик тийм ээ энэ бүтээгдэхүүнээр хангах болтугай гэж ингэж өрөө. За баярлалаа. Та маань юу гэж өрөөх вэ? За би ч одоо яг хэвтэ сургууль төгсөөд энэ мэрэгжлийн дагуу эдэмжлэгийн байгууллагт, үйлдвэрлэлийн байгууллагт, сургалтын байгууллагт 3 салбарт ажилласан ерөнхийдөө бол мэрэгжилтэй дүүний чи явлаа л гэсэн үг л дээ. За тэгээд тийм бол за Монголын тэмээ улам болж өсгөлт байгаа гэж хэлээ. За тэр үрэл бацаах орших болтугай. За эрхэм сонсогчдоо бидэнтэйгээ хамт байсанд маш их баярлалаа. Дараачихаа нэвтрүүлгээр одоо олон сайхан зочдтойгоо хамтран уулзцгаая. Баяртай. Ногоон радио